Хаашаа юу хараад байгаа юм? Харван утсан хайр сэтгэлээ араас харж байна. Аа! Юу хайр сэтгэл хаашаа яасан сэтгэл гинэ? Анарч юу тохиолдсныг мэдсэн үү? Яасан цаа чи? Хамгийн сайн найз нь хайртай хүнтэй нүргэцэн. Аа! Тэр хоёр чи бүр хончоо байсан биз дээ. Итгэхгүй л өөрөөс нь очиод асуухгүй юу? Хүү Монголд ирсэн юм. Хаашаа юу хараад байна? Халин утсан халуун сэтгэлийн араас харж байна. Аа! Тэнийг юм уу? Бүх хүмүүсийн сэтгэл санаа хэцүү баг. За андаа зүгээр штэ. Ганц нэвтрүүлэг үзээд ингэж хямраад тахтай яа тий. Ямар нэвтрүүлэг? Яг нөгөө нэг Тэг тэгсэн сайхан нэвтрүүлэг үү? биш ээ. Сансанда хүрсэн сүнс минь таваа. Зөгтөө байгаа юм. Согтуул юм. Уухаал болчих. Арайчтэй. Анаа тэг хайртай хүн чинь сайн найзтай ч үерхсэн юм уу? Тийм ээ. Тэгээ бүр сүүлийн сториг нь үзсэн чинь хамтдаа бүр Бээжингийн универсалаар зугаалсан байлээ. А та хоёр энэ анарын тухай яриад байсан юм уу? Энэ бүр орчжээ. Бүр 3 дахь шатанд орсон юм шүү. Чи тэг яа гэж бодож байна? Болдогсон бол араас нь очиод дахиад нэг бодож үзээч гэж гуймаар л. За анарын сэтгэл санаа хэцүү байна. Хоёлаа найздаа зүрхний андуудын өөр туслах хэрэгтэй. Яаж туслах вэ? Би чи нэмж уугаж байгаа юм уу? За тэгэхээр хоёлаа ингэ зэ. Андрыг хайртай хүнийх нь араас Бээжингийн универсал руу явуулъя. Чамд хэд вэ? Мөнгө хусгая. 1000. Надад 11 мянга. Нийлээд 12 мянга. Надад нэг гой санаа. Юу? Уухгүй явъя. За Андра. G Mobile цэнэглээ тойж урамшуул зарласан байна. 7 мянга, 12 мянга, 22 мянга төгрөгийн нэгж дататай дижитал картууд авахд урамшуул эрх цуглуулж байгаа. Jet scooter 1 сая эрх. Цахилгаан дугуй, супер шагналт нь Бээжин Universal паркаар аялах эрх авах гэж боддоо. Лааж байгаа штэ. Зунж нэгж датан санаа зовно гэж байхгүй. Лаач штэ. Хоёр найзд нь яг 12 мянган төгрөг л. Энийгээр нэгж аваад G Mobile урамшуулалд оролцож байгаа. Найзуудаа үнэхээр их баярлалаа. Харин чи уухаа болоорой. Өш хайртай хүний чинь нэрийг хэн гэдгийг бэ? Нэрийг нь мэдэхгүй шүү дээ. Аа? Яагаад? Зүүдэндээ нэрийг нь асуухаа мартчихжээ. Аа? Уух уу? Мэдгүй медиа эженсигийн үнэнч фэн бяцхан үзэгчдэд зориулж Анар сайхнаа тоглоомын ертөнцид хүүхдийн жүжигээ тоглохоор боллоо. 5 сарын 29, 30, 31 6 сарын 1 2-нд Зайсан хилийн ивент холд ердөө 5 өдөр тоглох болохоор тасалбараа эртхэн захиалаарай. тасалбар бүр бэлэгтэй. Супер тасалбар бүр онцгой бэлэгтэй шүү. Нэг нууц задлахад манай жүжигэнд Roblox, Minecraft, Huggy Wuggy, Super Mario гэд хүүхэд бүрийн хайртай гар утасны тоглоомнууд ирнэ. Бид хоёр тэдэнтэй байлдан гэж боддоо. Лааж байгаа Тэ. Та тасалбараа Ticket X цэг MN-ээр захиалаарай. Албан байгууллагууд супер өнгөлөлттэй шүү. Бай.